Дархуул аймагт 2021 оны ургац сургалт 100% дуусч талбайгаас ургацаа бүрэн татаж авсан байна. За энэ жил аймгийн хэмжээнд 24.6 мянган га талбайд үр тарай, малын тижэл, тосны ургамал тариасан. Газар тариалангийн салбарынхны хамтын хөдөлмөр зүтгэлийн хүчээр 1989 оноос хойш ургацын баланстаа тулгаж үзэхэд түүхэндээ анхудаа 50-с дээш хувьтай ургац хур авчээ. Зөвхөн үр тарай гэхдээ 21.3 мянган тонн хураа авсан. 28 жилийн дараа л ахин 20% дээш давсан үзүүлэлт юм. Төмс хүнсний ногооны хувьд мөн нэг гаагаас авах гарц хамгийн өндөр жил байсан байна. Тодорхойлбол төмс гаагаас 148 центр, хүнсний ногоо гаагаас 160 гаруй центр хураа авчээ. 24.6 мянган гаагаас бол манай аймаг 50.6 мянган тонн ургац хураа авлаа. За энэийг бас хайцуулж бид нар үзсэн. Ингээд бол 1989 оноос хойш одоо ургацын баланстай ингээд тулгаж үзэхэд одоо анх удаа манай аймаг бол түүгэндээ 50-с дээш авсан ургац хурааж авсан энэ жил. Энэ бол манай одоо бас тэрэлэнчд, ногоочд энэ салбарт ажилтдаг энэ бүх хүмүүс хөдөлмөр одоо зүтгэлийн үр дүн. Тэр бас анх удаа 50-с дээш давсан ургац хурааж авсандаа баяртай байгаа. Хэдийгээр энэ жил ариун ургац хураа авсан ч тариаланч ногоочдын өмнө хураасан ургацаа хадгалах, борлуулах асуудал тулгамдсан хэвээр байна. За энэ асуудлыг шийдвэрлүүлэхээр аймгийн хүнс хөдөө аж ахуйн газраас салбар яамдаа хандан саналаа явуулжээ. Тэгээд энэ дээр яг зүгээр манайхос аймгаас энэ хүнс хөдөө аж ахуйн үйлдвэрийн яам руу саналаа явуулсан байгаа. Тэгээд манай бас хурлын гишүүд дэмжиж ямар ч үсэн ирэх жил орхон суманд 1000 тонн, дархан суманд 1000 тонныг ийм одоо хоёр зөврийг яг орчин үеийн стандарт шаардлага хангасан ийм зөврийг барьхаар болж байгаа. За газрын асуудлыг бол шийдсэн. Манай орхон сум хоёр. Тэгээд энэ Польш улсын засгийн газрын өсөлтөлсөн зөр баригдахаар ингэж зохицуулж байгаа. Тэгээд ямар ч үсэн ирэх жил 2000 тонны зөөр ашигланд орчих واخ. А дээр нь бол бас өндөрлөлтэй зүйлүүд одоо үр төрийн хувьд бол энэ жил бас борлуулалттай арга байлаа. Гурилын үйлдвэрүүд байна одоо. Будааны үйлдвэрлэлтэй байсан, гурилын үйлдвэрлэлтэй байна. Энэ агуулгаараа за хөдөө аж ахуй дэмжсэн бол зөвхөн хавар өрн төгсөн будаа гаргацааж авч яана. Илүү борлуулалттай будаа бол бас одоо гаргахгүй гэдээ ингээд жоохон өндөрлөлт үүсчихэ. Тэгээд үр төрийн хувьд бол бас урж илүүч өндөр ингэж өгч чадахгүй байна. Гоож төвжил нэг юм өгч дээ. За яг хөө манай яамнаас бол сайн 100,000 тонн, 50,000 тонн буудаг бол нэмж энэ сангуудад хөдөө шүл юмсан авъя гэж хөрөнгө асуудал шийдчих шиг байна. Тэг яг өнөөдөр энэ асуудлаар улсын их хурлын байгаль орчин хөдөөгийн хөгжлийн хариуцсан банкны хорооны гишүүд ирж манай аймагт ажиллана. Тэг бид өхөн бас өсөлт тавьсан. Энэ тариаланч ногоочтой уулзуулж энэ банкны хорооны гишүүд дээр нь их хурлын намын газар банкны хорооны ажлын албарч байгаа хүн сэтгэж хөнгөө үйлдвэрийн яамны бас албатрах газрын дарга нар ирж байгаа. Тэгээ энэ дэр бас энэ тариалч ногоочтой уулзуулж бас тулгымсан асуудлыг сонсгоё гэж бас энэ арга хэмжээ явуулж байна. Өнөөдөр ирж манай аймагт ажиллана. Аймгийн хаан хүн амын хүнсний эрхцээний нарийн ногоог дөрвөн улиралд тасралтгүй хангах зорилгоор аймгийн хүнс хөдөө аж ахуйн газраас боловсруулсан төслийн хүрээнд эрхчил орхон суманд 2 га газарт өвлийн хөлмж байгуулан сургалтын баазыг бий болгохоор төлөвлөн ажиллаж байгаа юм байна.